Монголынхон ард түмэн та бүхэндээ өнөө хүртэл их эзэн хааны хаан их Монголыг авч яваа Монголынхаа ард түмэн бүхэнд мөн их Монголын маань хамаг Монголын маань энэ урлагийг өнөө хүртэл хүрэж ирсэн Ахмад үе дурсан санаад үгүй болсон ч гэсэн тэд маань өнөөдөр би энэ үгүй болсон ч гэсэн бидэнтэйгээ цуг өнөөдөр аян ихшгэлж зураг нь харагдаж бүжиг нь бүжилж байгаа ийм сайхан ёроолтой энэ өдөр тэр Ахмадуудынхаа төлөө тэднийхээ бидэнд үлдээсэн энэ сайхан уламжлалын цаашд ирээдүйн залуучууд бид өөрийнхөө байга авьяасаа болцоогоор цааш нь хөгжүүлж Монгол орноо цаашд улам хөгжүүлэхийн үлзийтэй сайхан ёроолыг та бүхэндээ өргөн дэвшүүлье. Төрийн шагналд ардын жүжигчин зууны манлай бүжиг дэглээч Сэвжидийн 110 жилийн од зориулсан Сэвжид 110 жил хүндэтгэлийн тоглолт үндэсний урлагийн их театрын тайзнаа 2026 оны 3 дугаар сарын 20-21-ний өдрүүдэд тайз дүүрэн бүжигчид, тэвэр дүүрэн цэцэг, заал дүүрэн үзэгчдийн халуун алга ташилтын дунд болж өнгөрсөн юм. Төвний уран бүтээлийн замыг товчлон өгүүл байсан. Тэрээр 1939 онд цэрэг татагдан хотод ирээд цэргийн театрт шалгуулан жүжигчин болж гуйлан хөгжим тоглож мөн харцад амьдан хатан долгор өргөмөл сов зэрэг жүжиг тоглож 1941 онд цэргийн дуу бүжгийн чуулга байгуулагдахад бүжигчин болжээ. 1946 онд улсын хөгжимт драмын театр томилогдсон ирж бүжиг ангийн дараагаар ажилласан нь түүний уран бүтээлийн их замыг нээсэн гэдэг. Үндэсний бүжгийн урлагийг хөгжүүлэх үйл хэрэгт 50 шахан жилийн хүч хөдөлмөр авьяас бэлгээ зориулж Мандухай цэцэн хатан, Шарааголын 3 хаан, Учиртай 3 толгой зэрэг 10 гаруй дуур, хөгжимт драмын жүжигийн бүжиг, партизан, хүүхэлдээ, адуучин, хатад, хөдөөнүтхийн залуус, эрдэнэт, ээрүүлт зэрэг 200 шахан бүжиг дэглэж төв орон нутгийн театр, чуулга, соёлын ордны урын санг баяжуулсан юм. Гоолөө, сайлчин, агсал цацал, ялангуяа жалам хар бүжиг нь дэлхийн залуучууд оюутны их наадмын шагналыг хүргэсэн байдаг. Сэвжидийн уран бүтээлийн бас нэг гайхамшиг бол дуут бүжгээр дэглэлтэй зөнхөлж бүтээдэг онцлогтой. Төвний бүжгийн сэдэв бүр нь ямар нэг уламцтай, баримтлах язгуур суйртай, төвхөн улбаа, амьдралын амьд дүр бүхэн шингэсэн байдгийг. Сэвжид 1961 онд Монгол улсын гавьяат жүжигчин цолоор 1975 онд Монгол бүжгийн чуулбар ээрүүлт халах бүжгээр төрийн шагнал хүртэж 1980 онд ардын жүжигчин цолоор шагнагдсан юм. 1996 онд улсын ардын дуу бүжгийн чуулга буюу өдгөөгийн үндэсний урлагийн их театрын бүжиг ангийг Сэвжидийн нэрэмжит болгосон юм. Төрийн шагналт ардын жүжигчин зууны манлай бүжиг дэглээч Сэвжидийн 110 жилийн од зориулсан Сэвжид 110 жил хүндэтгэлийн тоглолтод үе үеийн бүжигчид хамтран ажиллаж байсан хүмүүс, үр хүүхэд уламжлан залгаж ажиллаж яваа бүжиг дэглээчид, хөгжим бүжгийн салбарын бүхий л уран бүтээлчид эрдэмтэн судлаачид оролцож үзэж сонирхсон сайхан тоглолт болсон юм. Ингээд үзэгч та бүхэндээ төрийн шагналт ардын жүжигчин зууны манлай бүжиг дэглээч Сэвжидийн 110 жилийн од зориулсан Сэвжид 110 жил хүндэтгэлийн тоглолтыг төлөөлье.
Ахмад бүжигчин даваасан сайхан туяа хүрэж яв.
Урлагийн гавьяа зүтгэлтэн төрийн шагналтай чойдгийн хөгжим загасчин Бужигчин соёлын тэргүүний ажилтан Төвшин Баяр Бужигчин Баянбаатар Урлагийн гавьяа зүтгэлтэн Батбаярын хөгжим Хүүхэлдээ
түмнийхэн их өв соёлыг ардын бүжгээрэн мандуулсан алдартнуудаа тайзнаа урьж байна. Монгол улсын гавьяат жүжигчин Бямба. Монгол улсын гавьяат жүжигчин Мандуухай. Урдгийн гавьяат зүтгэгдэн Саран чимэг. Монгол улсын гавьяат жүжигчин Амар Мандах. Монгол улсын гавьяат жүжигчин Батчаргад. Монгол улсын гавьяат жүжигчин Одон Туяа. Монгол улсын гавьяат жүжигчин Чимэт Цэрэг. Монгол улсын гавьяат жүжигчин Дэлгэр Цэцэг. Монгол улсын гавьяат жүжигчин Цэрэм Надин. Монгол улсын гавьяат жүжигчин Ардан Тоо. Монгол улсын гавьяат жүжигчин Батхүү. Монгол улсын гавьяат жүжигчин Даваахүү. Монгол улсын гавьяат жүжигчин Алтан Гэрд. Монгол улсын урдгийн гавьяат зүтгэгдэн Даваасар. Урдгийн гавьяат зүтгэгдэн Баярбаатар. Монгол улсын гавьяат жүжигчин Замжав. Урдгийн гавьяат зүтгэгдэн Нарангэрд. Монгол улсын хөдөлмөрийн баатар. Урдгийн гавьяат зүтгэгдэн Төрийн сойрхот Сэвжидийн Сүхбаатар. Жадан харын сэвшээ хатраг дэлхийн дэвжээнд дэрвүүлж давхиулсан сайлчин хатад ээрүүлт бүжгийг саруул тайзнаа найгуулж уянгалсан жаргах ургах нартай хорвоод та ардын бүжгийн зууны мандаа уяхан замланг бүжгээрэн урдж урдгийн тэнгэрд мөнхөрсөн билээ ардын бүжиг амьдрал минь билээ.
Дэлхийн аваргын шууд дамжуулалтын Platinum ивент тэтгэгч Union Pay Your Way. Дэлхийн аваргын ерөнхий ивент тэтгэгч Skytel. Ирээдүйг өнгөлнө. Дэлхийн аваргын ерөнхий ивент тэтгэгч Kia Motors Монгол. Movement that inspires.